Цоорхим гэдэг нэвтрүүлэг өөрөө тавиад одоо эхлэх хийгээд дуусчихэ. Одоо бол Монгол Монголын цоорхим хийгээд бас тодорхой хэмжээг зурга авалтаа эхэлсэн. Зурга авалтын процесс явагдаж байгаа. Яг үүндээ сайн ажиглал саар болоод бас мондохгүй. Манай нэвтрүүлгийн архивас одоо маш өндөр зохион байгуулалтаар Монгол улсын урагдах ерөнхийлөгч намбарын 2-гоо бичлэг бас бус бичлэгүүд алдагдсан. Тэгээ энэ бол маш нарийн зохион байгуулалттай. Одоо би бол одоо маш том тусгай мэрэгжлийн ажиллагаа гэж бодож байна. Аа тэгээд энэнийг цацсан процесс гэсэндээ маш одоо мэрэгжлийн байсан монтаж бас тайлбар тексттэй гарсан. Энэ бол одоо маш нарийн зохион байгуулалттай том ажиллагаа гэж ахин тавтан хэлье. Манай сервер бол нэг тийм бас хэр оргийн хүн ороод тах сервер одоо бас биш. Нэлээд бас хамгаалттай гэж боддог сервер байгаа. Тэгээд энэ бол би нэг тийм ганц хоёр хүмүүсийн надад дургу хүмүүс ч үйд юм уу. Эсвэл зарим нэгэн баг манай хэрэв интертаймд одоо нэг жоохон хорлож чадчих гэсэн ганц хоёр юм уу 3 4 хүн ч юм уу төс нэг жижигэн компани ч юм уу хийх ажил биш. Энэ бол том тусгай ажиллагаа гэж би та бүхэн хэлье. Ажиллагааны нэвтрүүлэг гэдэг өөрөө маш том процесс байдаг. Таас өөртөө мэдж байгаа. А ярилцлагын нэвтрүүлэг өөрийнх нь тийм технологи байдаг. Хүн яриулдаг. Хөө одоо тухайн яриаг гаргадаг. Тэр ярианы процессыг авч засна гэдэг бол өөрөө яг үүндээ ёс зүйн хувьд одоо ярьж байгаа хүн биш, хулгайж цацж байгаа хүн өөрөө маш том ёс зүйн том алдаа гаргасан юм. Бүдүүлэг том оюуны одоо хулгай болсон. Тэгээ та бүхэн бүгд ойлгож байгаа. Сэтгүүл ярилцлага гэдэг өөрөө маш том ихтгэлцэлтэй явж байдаг. Өөрийнхөө хариуцлахгүй байдлаас энэ итгэлийг алдаж одоо хулгайд алдсан нь одоо ингэж чим хариуцлахгүй байдал гаргасан хэр өндөртэй юм тийм хамт олны өмнөөс мөн одоо энэ бол цэвэр одоо бас найруулгач миний алдаа байдаг. Тэр утгаараа Монгол улсын ерөнхийлөгч намрын их хоёрын гэр бүл Монгол улс одоо манай нэвтрүүлгийн хөтлөгч Ардын уран зохиолч Бавгийн Лагсүрэн хөтлөгч Ануж нараас мөн одоо Монгол улсын ерөнхийлөгч намрын их хоёрын гэр бүл Цолмын ихчээс бас би бас уучлах байа одоо уучлаарай гэж одоо хөцлөвчөө. За би энэ одоо улс төрт орохчгүй улс төрч биш. Би өөрөө энэ салбарт энэ телевизийн энэ киноны салбарт бол насан туршдаа л байна. Эндээс нэг ураад яваад байхгүй учраас энэ миний ертөнц. Тийм учраас би насныхаа карьер яс насныхаа хийх гэж байгаа зүйлийг ганцхан эфирийг цацаж ч юм уу те. Тэгж бол хийхгүй. Тэгээд ч 100 эрхми 50 цаана одоо хүлээж ийн. Тэгэхээр би одоо хүний итгэлийг өвдөж ийм зүйл хийнэ гэдэг өөрөө утгагүй хизээч тийм байхгүй зүйл. Тийм учраас манайх тэндээс цацна гэдэг ойлголт бол хизээч байхгүй. Тэр утгаараа биднээс одоо энэ хулгайг бол одоо Монголын хууль хяналтын байгууллагад өгсөн. Цагдаагийн байгууллага мөн оюуны өмчийн газарт одоо биднээс өөрөгдөл гомдлоо явуулаад тэр тухайн процесс явагдаж байгааг шалгаж байгаа. Олон бид үрссэн алдагдсан би мэдэхгүй юм бас. Энийг бол цагдаагийн байгууллага бас нарийн шалах бах. Таас өөрөө мэдж байгаа. Захин ертөнцөөр хийгдсэн бүх хулгай болон бүх зүйл өөрөө илэрч ийдэг. Ягаад тэгэхээр бүх юм нэг улам өөрөө үлдэж ийдэг учраас энэ бол илэрх хэрэг. Тэгээ би бол Монголын цагдаад бол гомдлоо мэдүүлсэн байгаа. Монголын цагдаа, Монголын төр бол тунгалаг байгаа гэдэгт би итгэж байгаа. Яг нь улс төрийн хувьд бол ийм утгагүй байдал. Одоо мэдээж тухайн нэвтрүүлгийг хуулж тэгээд олон нийт цацаж арай хүмүүс сэтгэл муусхай сэтгэл төрүүлэхээр монтажж гаргана гэдэг чинь өөрөө одоо Монголын улс төрийн ертөнц өөрөө доошо бүр доошо орсны хамгийн том илэрхийлэл бол эндээс харагдаж байна гэж бодож байна. Тэгэхээр би бол цолгон гэж хүний талд бол байгаа. Яг нь тэр хүн амьдралын тийм болгоцсон хамт хажууд нь байсан хүмүүс нь яаж урууж шарахыг харсан амьдрал нь ингэж хэрэгж байгаа улс төр өөрөө ингэж амир савлж байгаа ийм амир төхөн байгуулттай зүйл төр бол хин ч гэсэн л тийм үйл хийн. Харин ч илүү тийм хаттай мундаг хүүхэн гэж би боддог. Одоохондоо бид холбогд шалаагүй байна. Тэгээ ерөнхийдөө бол намрын их хөр гэдэг хүн болон түүний гэр бүлийн хүн бол маш тийм миний хувьд хамт ажиллаж байх хугацаанд маш өөр хүмүүс юм уу та. Маш ухаалаг өөр одоо үнэхээр тэр нэг тийм хэрүүл урал гэхээсээ илүү тухайн юм тодорхой хэмжээгээр бас ойлгож ухаардаг өөр төвшөнд очисон юм. Хүмүүсийн хувьд өөр төвшөнд төлөссөн хүмүүс юм уу гэж би бодсон. Ингээд хэлэхэр ч гэсэн бас намайг бол бас намрын хөртэй холбоотой ярих байх. Яг үндэ бол би намрын их хөр гэдэг хүнийд бол хайрлж хүндэтгэж энэ төрлөөс хойш илүү би татна болсон. Урд нь бол би нэг сайн таньд мэддэгч хүн байсан.
Ерөнхийдөө бол одоо Hero Entertainment намрын их хоёрын хөтлөгийг эхлээс ахуулаад дуус хүртлэе бол маш их дарамттай байсан. Бүхэл уран бүтээлчд нь тэр дундаа хоёр хөтлөгчд аа мөн одоо над дээр бол янз бүрийн хүмүүс одоо миний нэлээ нүр бүхий хүмүүс ч гэсэн надад бас ярьж янз бүрээр дарамтлаж ирсэн. Тохиолдлууд бол зөндөө. Тэгээд яг тэ улс төрийн хэлбэртээ уран бүтээлийг тулгаалж тэ оюуны оо маш том хулгай хийж ингэж улс төрийн хэлбэртээ цацж байгаа нь өөрөө маш том гутамшигтай зүйл юм аа. Тэгээд сэтгүүлч та бүхэн хулгайлагдсан дүрсэн дээр юу ярьж байгаа нь сонирн биш. Гол нь хулгайлж хүн цацж байгаа тэр процессын тухай танаас илүү сурчлаж тэрний тухай илүү шүүмжлэх нь хамгийн ёс зүйтэй байхаа гэж бодчих.